Ирчүүд эдийн засаг сэтгэл санааны хүчрхээлд өрчснөө тэр бүрийт тоож ам нээдгүй сэтгэлдээ л шанаж явдаг нь цаг зуурын нас баралт амиа оролтын шалтгаан болдог байна. Тодруулбал 2017 онд хийсэн судалгаагаар жилд дунджаар 346 эрэгтэй 66 эмэгтэй амиа оролдог гэсэн тоо мэдээ бий. Амиа хорлосон эрэгтэй 84% нь ирчүүд байгаа бөгөөд эмэгтэйчүүдээс 5.2 дахин их гэсэн үзүүлэлт юм а. Ийм дэрчүүд ирэхэн зөрчигдсэн бол нийгэм тогтсон хэвшмэл ойлголтод хайрцагтахаас илүү холбогдох байгууллагад хандаж зөвлөгөө авч байх шаардлагатай юм а. Монгол ирэх хүний бас хэвшмэл ойлголт байгаа гэв. Монгол ирэх хүн гэхээр магадгүй хин нэгэнд дарамтад өрчсөн байх гэх юм бол ичвэвтэртэй байдалд орно гэсэн ойлголттой айдсгүйцтэй байж болох юм тийм ээ. Биллийн дарамтад өрчсөн гэдэг нь хэрвээ хин нэг нь мэдтгэх юм уу олон нийтийн өмнө ил гарах юм бол амьдрал ахуулаад ажил үс бүх юмар нэр төрөө чсэн утаанд орончлагдах тийм магадлал их өндөртэй байгаа юм байна гэдэг тийм судалгааны дүн харуулж байгаа юм. Билгийн дарамт хүчрхээл төртөж байгаа хүмүүсийн 98% нь эмэгтэйчүүд, 2% нь эрэгтэйчүүд гэсэн судалгаа байдаг. Гэсэн хэдий ч эрэгтэйчүүд тухай бүрт нь хүнийхээ байгууллага, цагдаагийн байгууллагад хандаж эрхээ хамгаалдаг учраас тоон эмэгтэйчүүдихээс харьцангуй бага гарсан байх магадлалтай бөгөөд хүний эрхийн комиссар гэхэд эрэгтэйчүүд гомдол гаргадаггүй байна. Хүний эрх үндсэн комисс ер нь бол нийтдээ жилд нэг 700 гаруй гомдлыг хүлээж авч шийдвэрлэдэг. Яг эрэгтэй хүмүүсийн хувьд бол ерөөсө хандсан тохиолдол өнөөдрийн хүртэл байхгүй юм л да. А гэхдээ мэдээч хэрэг энэ асуудал бол зөвхөн эрэгтэй ч эмэгтэй хүнд үйлсэд хамаарах асуудал гэж болохгүй. Ягаад гэвэл энэ бол ямар ч насны ямар ч хүйсийн хүнд үүсч болох нөхцөл байдал. За, ирчүүдийг бусдын зүгээс үргэлж өөрөө олж ирсэн мөнгнөөсөө жаахан ч хүртэх хэрэггүй мэт ажиллах, өдөр болгон хангалттай мөнгө олж ирдэггүй хэмээн дарамталж, хүссэн бүхнийг нь ямарч асуулт эргэлзээгүй авч өгөхийг шаардах, эрэгтэй хүн байж хэмээн үгээр идэж, чи ойлгох эсгүй, ямарч сэтгэлийн хөдөлгөөн гаргах эрэхгүй хэмтэр ажиллах нь ирчүүдийг сэтгэл санааны хүчрхэлэл дарамтад оруулж байдаг юм а.